Одоо юм те. Яа. Яа. Тэр тавьж байна. Яа, ингээд би гээд боддог байхгүй юу? Ингээд мод идэв штэ. Тү. Мод ингээд сайжруулсан ингээд мод байвал яг уу. Мод ингээд өөрөөс ус уудаг. Ингээд ингээд чулууг харах яхад штэ. Чулууг яаж бичдэг юм бол гээд ингээд чулууг. Чулуу яа нүц ингээд баах шоронууд илээ чулуу болсон байвал яг уу. Амьтад тэгээд ярьдаг за. Хэдлээ тэгээд амьтдын үг ойлгодог байвал яг уу. Ингээд автобус дотор явж яваад ингээд хөгшин мэл ингээд нэг экстр ингээд настай зам тавьж өгдөг шүү дээ. Ингээд суудал тавьж өгдөг шүү дээ. Хэтлээ насгүй байвал яг уу. Хэтлээ сургуульд ингээд явдаг шүү дээ. Сургууль ингээд шинэ юм сурдаг шүү дээ. Тэр гидэн сургууль дотор идэв шүү дээ. Сургууль дотор ингээд байхаар тий хэдлийн ингээд тийм самрагчид багш нар хүн байвал яг уу. Тэгээд 6 сарын 1 хүүхдийн баяр шүү дээ. Тэгээд хүүхдийн баяр тий. Хүүхдийн баярт идэв шүү дээ. Ингээ өсвөр насны хүүхдүүдийг орж чинь гэ бодолтоо. Хэдлээ өргөө тоглоно шүү дээ. Хэдлээ утсан дээр тоглоно шүү дээ. Тэгээд утсан дээр байгаа тоглоом тоглохоор бас писи мисээ орохоор мөнгө өрж тоглож ин тэгэхээр хэдлийн зүр утсан дээр тоглож юм шүү. Ямар ч тийм мөнгө хэрэггүйгээр тэ ингээ амьтад ингээ хөдөлдөггүй шүү дээ. Үгүй нэг хүүхдэлт ингээ хүүхэлдэд нэр ингээ хөдөлдөггүй шүү дээ. Тэгээд бидний хэрэг харцсан байхаа тэг шөнийн 3 мунд цагт мат хөдлөө болж ивэл яах вэ? Ингээд загас махас хийдэж шүү дээ. Загас ингээд өөрсдийгөө зардаг байвал яах вэ? Нөгөө ингээд тий ингээд юм барьж байхад өөрсдөө ингээд зардаг байвал яах вэ? Үү. Хэдлээгээ байшин барьдаг шүү дээ. Ингээд чулуугаар ингээд хавтлаад. Гэрийг яга байш гэрийг яхад ингээд байшин шиг барьж болдоггүй юм бол чулуугаар. Сонирхолтой. Тий. Тэгээд дөрвөн ингээд ихрүүд идэв шүү дээ. Би нэг яг юугаар ялгархан гадар болох бол. Тэгээд нохой нар яг хүмүүс яг муурнууд иддэг юуны төлөө ингээд би нэг тэгээ зодолдсон юм бол. Муур ингээ би нэг үг хэлдэг л байх. Тэ. Ингээд яг голлоор настайхан бид шүү дээ ингээд голоор настайхан гол ер нь ингээд том хүн бага хүн ингээд голтон бид шүү дээ. Тэр тэгэхээр ямар ч тийм баярг болчдөг байхгүй. Тий. Цагаан сараар орж залгая гэсэн чинь томдоод дүүнэртэй тоглоё гэхээр бас томдоод бүшээд жижиг за мэдэхгүй. Тэр ч хүүхдийн баяраар ерөөсөө ямар ч тийм баярлах байхгүй. Хүмүүс ингээ хаартан ирэхээр ингээд мансуурдаг шүү дээ. Хэдий тү яагаад тэр амьдрал тийдэг ер нь хүмүүс татсан шүү дээ. Ингээд үнэгүй хартай бих. Аймшигтай. Тэгэд хүмүүс өөр нэг те багш нар хийдэн штэ. Хэд хүмүүс ингээ багш нар хийдэн штэ. Том болохоор болцсон штэ. Тэгвэл багш нар яаж уулзсан юм бол? Бас байж болох л юм. Хүмүүсийг хөлбөмбөг тоглодог штэ. Ингээд цохиод оруулах нэг зурлаа штэ. Ямар тийм тоглоом моглоом тоглохоор би буруу юм ярьчлаа. Тий. Ямар тийм FIFA FIFA тоглохоор тий. Я Роналдынхаа чи яаж ийна гэж тэгдэж штэ. Өөрөө тоглож байгаа юм чи өөрөө өөрийгөө зэгнэх хэрэгтэй штэ. Тэр хүнд нь ямар ч тийм байхгүй. За энэ удаагийн ингэ бичлэг ингээд өндөрлөж байна. Тэгээд дараагийн бичлэг тэгэхэд лайк болон subscribe дараарай. За баяр.